За, энэ дэмжиж байгаа хууль санаачлагч байгаа. Гэхдээ бас энд нэг хэдэн зүйлийг бас хэлэхээс өөр аргагүй байна. Бид бүхэн энэ гэмт хэрэг зөрчлөөс бас иргэдээ хамгаалах юм үүрэгтэй төрөлдөө, тэгээд бид хэд бол ер нь энэ орон сууцны хулгай луйврын араас нь, өөрөөр хэлбэл нэргэсэн хойно хашгирав гэдэг л болчихж байгаа. Маш олон иргэн хохирсон. Одоогоор мэдэгдэж байгаагаар бол 3637 иргэн одоо энэ нөгөө өргөдөл гомдлоо өгсөн шүү дээ. 118.5 тэрбум төгрөгийн хохирол одоогоор мэдэгдэж байгаа. Мэдэгдээгүй бас маш их итгэж найдаад хүлээгээд сууж байгаа хүмүүс байгаа. Зөвхөн одоо нэг хүний одоо хохироосон, залилсан 260 хохирогчтой олон арван тэрбум төгрөгийн хохиролтой ийм хэрэг ч бас байгаад байгаа. Тэгэхээр энэ хуулийн одоо ач холбогдол нь бол бид нар эргэж одоо үүнээс хойш энэ хуулийг батлан гаргаснаар энэ урьдчилсан байдлаар улсын бүртгэлд бүртгээд тэр одоо сонирхож байгаа иргэн маань тэр одоо улсын бүртгэлээс лавлгаа аваад энэ байран дээр өөр давхардаж захиалсан захиалга байна уу үгүй юу? Энэ гараж дээр өөр давхардсан захиалга байна уу гэдгээ үзэх ийм одоо боломжийг нээж өгж байгаа хамгийн одоо чухал зүйл байгаамаа. Тэгэхээр нөгөө иргэн маань өөрөө энэ дээр өмнө нь тохиолдоод байсан олон нэг байран дээр, нэг хаяган дээр олон иргэнийг залилаад байсан энэ асуудал байхгүй болохыг нь хааж өгөх ийм одоо ач холбогдолтой хууль байгаа. Өмнө нь бол энэ барилгын компаниуд чинь нөгөө өөрсдөө нэр өгөөд, за тэр байрны А блок, Б блок гээд өөрсдөө компаниараа нэр өгчөөд, тэгээд түүн дээр үндэслээд А блокийн тэдэн өрөө гэж захиалга аваад, за ингээд энэ одоо захиалган дээр олон давхардал үүсгээд, за энэ олон давхардал үүсгэж чад яг дараагаар нь байшин баригдаж дууслаа гэж бодоход энэ дээр албан ёсны хаяг авах гэхээр нийслэлийн хот байгуулалт болон хотын стандартын газраас олгосон ийм албан ёсны хаягаар одоо бүртгэгдэхээр нөгөө анхны захиалга авсан хаяг чинь өөрчлөгдөд явчих. Тэгэхээр иргэдийг ингээд төөрөлдүүлсэн, нөгөө компани болохоор давхардуулж иргэдийг хохироосон ийм асуудал бол гараад байгаа учраас энэ хуулийн одоо ач холбогдол нь эндээ оршиж байгаа юм аа. За, дээрэс нь энэ дээр би бас нэг зүйлийг хэлмээр байна. Сая улсын хурлын гишүүн Сүхбаатарын Эрдэнэ бол Далайн Батбаяр нартай ингээд орон нутагт ажиллаж байхад Дархан уул аймаг дээр эрүүл мэндийн салбарын, эрүүл мэндийн одоо газрын үйлдвэрчний эвлэлийнхний баталгаа гаргасан одоо сурталчилсан, за ямар нэгэн байдлаар одоо ямар байдлаар юм мэдэхгүй, аман байдлаар юм ингээд энд байрны захиалга хийгдэж байна, энэ байранд захиалгаа өгөө гэдэг ийм зүйлээс болоод эрүүл мэндийн салбарын 70 гаруй иргэн одоо нөгөө байранд урьдчилсан байдлаар мөнгөө төлөөд ингээд залилуулсан ийм кейс гарч ирж байгаа. Тэгэхээр энэ одоо компани маш одоо хариуцлагагүй байна, маш гомдмоор байна. Энэ төрийн албан хаагч дээрэс нь хуруу хумсаа хуйхлан байж цалингаасаа илүүчлэн барин эрүүл мэндийн салбарынхан ингээд одоо жижүүрт гарan барин нэг хэдэн цаас цуглуулад өр зээл тавиад нэг компани дээр одоо ингээ баахан мөнгөө төлчихсөн, нөгөө компани ингээ хулхидаад алга болцсон ийм кейс хүртэл байна. Тэгэхээр бид нар ганцхан энэ одоо ирээдүйдээ энэ хууль шинэчлэн баталснаар ирээдүйд үүсэх хохирлыг одоо багасгахаас гадна энэ дашрамд манай энэ хууль шүүхийн байгууллагууд, шүүхийн шийдвэр гүйцэтгэлийн байгууллагууд энэ хохирцсон иргэдийн асуудлыг, энэ олон зуун тэрбум төгрөгийн асуудлыг яаралтай анхаарч шийдэхгүй бол энд хамгийн одоо боломж муутай төсвийн байгууллагын цалин авдаг хуруу хумсаа хуйхлан байж хэдэн цаас цуглуулсан хүмүүс маш их хохироод байна шүү гэдгийг бас энэ дашрамд хэлье. За, баярлалаа. Салдангийн Одонтуяа гишүүн..